Баярлалаа. За бидний ер нь одоо хамгийн гол тулгамдж байгаа асуудал бусад дэлхийн улсуудтай яаж хөл нийлүүлж алхах юм? Яаж ядуурлыг бууруулах юм? Улс орны хөгжлийг яаж хурдасгах юм гэдэг л одоо хамгийн гол асуудал гэж ойлгож байгаа. Хамгийн гол нь. Түүнээс биш одоо энэ удаагийн өөрчлөлтийг харахаар дарга яаж сонгох юм? Засгийн газрыг яаж байгуулах юм? Сонгуул яаж явуулах юм? Тэгээ одоо энэ даргаынхаа одоо тогтолцоонуудыг л одоо сайн болгочих юм бол улс орны хөгжил хурдсана гэж үзэж явах шиг байна. Энэ одоо би одоо эдийн засгийн харилцааг одоо сайн ойлгохгүй 2 дугаар тавьж байгаа юм уу? Одоо энэ асуудал чинь л одоо хамгийн гол байна л гэж би үзэж байна л дээ. Эдийн засгийн харилцааг ойлгохгүй байна, тэрийг дэмжихгүй байна. Ерөөсөө төрийн тогтолцоог гоё одоо өөр болгочих юм бол улс орны хөгжил сайжирна л гэж ойлгоод байгаа шиг байна л дээ. Доороо сум дүүрэгт одоо гоё одоо сонгууль явуулчих, зөв сонгодог болчих, даргаа зөв сонгодог болчих, их урлын гишүүдийг зөв сонгодог болчих. Ингээл юм бол одоо улс орн сайхан болчихно л гэж ойлгоод байгаа шиг байна. Би уулна эдийн засгийн харилцааг зөв болгосон тохиолдолд улс орны хөгжил урагшилна гэж ойлгож байна. Тийм ч учраас 2 сараас хойш эдийн засгийн харилцааг дэмжинэ гэж ганцхан үг оруулчаачэ гэж одоо зөндөө даргад ажлын хэсгийнхэнд одоо амар бичгээр зөндөө санал өгсөн. Одоо энэ хүмүүс хөдөлмөр эрхлэх тэр сонирхлыг дээшлүүлэх хэрэгтэй байна. Яг хо дарга сонгож одоо бид одоо хэдэн мянган янзаар даргаа сонгож үзлээ шүү дээ. Эдийн засгийн харилцааг ойлгохгүй байгаа хүмүүс даргаа яаж сонгоод одоо юуг юугаар солиод ач холбогдол бол өөрчлөгдөхгүй байна. Энэ бол бидний одоо ойлголтын гол асуудал байна. Би зүгээр ажлын хэсгийг сайн ажилласан байх гэдэгт итгэж байна. Сайн ажилласан. Олон жил сайн, 2-3 жил сайн ажилласан. Гэхдээ бидний зүгээр бод яг ингээд яг юуг бодож эхэлж байна гэхээр яаж зөв одоо улс орны удирдлагыг зөв сонгох вэ гэдгийг эхлээд бодчоод яаж хөгжүүлэх вэ? Суур нь юу вэ гэдгийг хоёрдугаар тавьчаад орхитуулчаад байна л дээ. Болоогүй байна дараах 5 минут ярьж ич. Тэгэд би бас нэлээ ярина. Улс орны хөгжлийн асуудал. Ер нь бол бид нар одоо хэлж байгаа шүү дээ. 810 мянган хүн жижиг дундын салбарт ажиллаж байгаа. Энэ хүмүүст бол хэн дарга байх нь хин их урлын гишүүн байх нь, хин ерөнхийлэгч байх нь, хин ерөнхий сайд байх нь хамаагүй байх ёстой шүү дээ. Огт хамааралгүй байх ёстой. Хин байснаас үл шалтгаалж, ямар нам яснаас үл шалтгаалж, өөрөө өөрийнхөө амьдралыг авч явдаг ийм нийгэм байгуулах гэж байгаа биз дээ бид. Тийм үү? Гэхдээ би тийм гэж хариулах байх гэж бодож байна. Хин ямар сайд дарга шүүгч, ерөнхий шүүгч хин байх нь, хэдэн жил байх нь тэр одоо тэр ер нь иргэдэд ямар хамааралтай байна? Яг ажил хөдөлмөрөөр эргэлээд явж байгаа хүн надад төрийн дарамт бага байгаасаа л гэж хүсэж байгаа. Төрөөс ирж байгаа дарамт бага байгаа чи. Миний ажил бити саад болооч гэж хүсэж байгаа. Тэгвэл эдийн засгийн харилцааг сайжруулна эсвэл дэмжинэ гэдэг заалтыг үндсэн хуулинд оруулж өгөөч гэж зөндөө ирсэн. Би хин одоо даргаас биш тэр 2 номерын микрофоноос асууж байгаа шүү. Танаас багшаа, танаас тий, танаас асууж байгаа. Гоо байх. Та дараа нь таны саналыг бол би таныг бол сайн мэддэг учраас таны саналыг мэдж байгаа. Тэгвэл бид нэр ер нь тогтцоог одоо яаж даргаыг зөв сонгосноро бүх зүйл сайхан болчихно гэж бодож иж магадгүй юм шүү. 3 номерын микрофон юм байна. Уучлаарай 3 номер. Тэгвэл би бол ойлгохтой бол та дараг сонгож бод бид зөндөө үзлээ. Маш олон талаас нь сонгож үзлээ. Тэнд одоо муу хүмүүс байхгүй бах. За сайн дээр нь бодъё. Сайн дээр нь бодъё. Тэнд муу хүмүүс байхгүй бах. Гэхдээ бид энэ улс орны хөгжил ядуурлын чинь суур нь юу вэ гэдгийг ойлгохгүйгээр энэ асуудлыг одоо тийм хоёр дахь асуудлыг нэг дахь асуудал болгож яриад байна л дээ. Энэ 3 номерын микрофоныг над руу харчвал би олон ингээ яг нүд рүү ши харж байгаад асуумаар байна л та. Мэднэ. Та
Би бол ингэж асуугаад байна л та. Одоо энэ одоо сая гарын хүн хөдлөмөр эрхэлж байгаа сая гарын хүнд их урлын одоо гишүүд, засгийн газрын одоо гишүүд, за ерөнхий сайд, ерөнхийлөгч хим байхаас нь үл хамаарч өөрөө өөрийнхөө амьдралыг авч явдаг ийм нийгэм байгуулахын төлөө бид зорж байгаа юу? Миний ойлголт зөв байна уу гэж би асууя. Зөв байна уу? Одоо энэ гишүүдийн ярьж байгаа саналуудыг бүгдийг сонсгосоор энэ даргаыг яаж сонгох вэ зөв бэ гэдгийг л ярьж штэ. Сумын даргаыг яаж сонгох зөв юм? Нийслэлийн засгийн даргаыг яаж сонгох зөв юм? Их урлын гишүүнийг яаг бол зөв юм? Ерөнхий сайдыг ерөнхийлөгчийг яаж сонгох зөв юм гэдгийг ярьж байна. Зөв байх. 90% та зөв байх. Гэтэл энэ олон мянган хүн чинь яаж бусад улсуудтай хөл нийлүүлж асгах ёстой? Яагаад энэ асуудлыг орхитуулсан энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр? Яагаад орхитуулж байгаа юм? Яагаад хүн чөлөөтэй хөдөлмөр эрхлээд бусад улсуудтай адилхан өөрөө өөрийнхөө амьдралыг авч явах тэр боломжийг нээж өгөөч гэж зөвхөн төр зохицуулдаг бити байгаа ч гэж? Одоо тэр дөрөвдүгээр зүйл дээр чинь дандаа зохицуулна гэсэн заалтууд байгаа. Дэмжин, илэрхийлнэ, тэрийг төлөөлнө гэдэг ийм заалтуудыг оруулж өгөөч гэж би тодорхой санал тавьсан байгаа. Эдийн засгийн харилцааг дэмжинэ, эсвэл бизнесийн харилцааг дэмжинэ гэж. Тэгээ зохицуулна гэдэг заалттай учраас дагж байгаа органик хөлөөт чинь бүгд зохицуулж гараад байна. Зохицуулна гэдгийг юу хэлж байгаа вэ гэхээр очоод энэ болохгүй, энэ болохгүй, ингэж болохгүй, ингэж болохгүй, ингэх юм бол чамайг одоо торгоно, эсвэл чамайг шорон торино. Гэхдээ дэмжинэ гэдэг тийм заалтыг оруулчихъя шүү. Би гэхдээ 90% нь одоо та нарын зөв гэж ойлгож шүү. Зөв бах уу? Зөв. Ингээ төр дудаа ажилтсан хүмүүс дандаа төрийн зүгээс хардаг. Би төрийн том дарга гэж хардаг. Тэрийг л одоо хуйланд оруулахын төлөө явдаг. Тэр миний зөв шүү гэж ойлгодог. Жирийн иргэдийн зүгээс аж ахуй эрхэлж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчдийн зүгээс харж би одоо үндсэн хуйланд 1-2 үг оруулж өгөөч гэж би хичээнгүүлэн гуйж байгаа. Одоо намайг юу гэж ам таглаж байгаа вэ гэхээр оо энэ өөрчлөлтөнд орж ирээгүй. Төсөлд орж ирээгүй. Төсөлтэй холбоотой зүйл ярих ёстой гэдэг. За энэ асуудал дээр их одоо товч ойлгомжтой хариулна гэж бодож байна. 3 номерын микрофоныг хариулж өгөхийг хүсье. 3 номерын микрофоноос аматор гүшүүнэ. Би энэ хуралдаанд даргалж байгаа шүү дээ. Та би дэг сахиулах үүрэгтэй. Дэгийн тухай хуулийн 24-42-т энэ нэмэлт өөрчлөлтийн төслийн талаар хууль санаачлагчаас асуулт асууж хариулт авах нь гэж. Тэгэхээр хууль санаачлагчийг төлөөлж бэм цогт гүшүү хариулт өгнө. А нэмж хариулт өгье гэвэл та тодруулъя гэвэл тодруулган дээр нь би ажлын дэд хэсгээс хариулт өгөх гэж байгаа. Тэгэхээр дэгээр бол хууль санаачлагч бэм цогт гүшүү хариулт өгье. Тэг. За баярлалаа. Ганбаатар гүшүүний бас хөндөж байгаа асуудал хэцүү асуудлаа. Ер нь бол Монголын төр энэ баялаг бүтээгчтэй татвар төлөгчтэй дэмжиж байж Монгол улсын эдийн засаг ард иргэдийн амьдрал сайн сайхан болно, эдийн засаг өсч. Үүнтэй бол санал нэг байгаа. Бид нэр төрийн албаагч хинээ тийм үү мөнгөө цалингаа авдгаа, эрүүл мэнд нийгмийн асуудал, боловсролын асуудал хинээр шийдүүлдэг вэ? Татвар төлөгчдийн мөнгөөр л төсвөө бүрдүүлж түүнээсээ энэ одоо эрүүл мэнд боловсрол, хөрөнгө оруулалтын төрийн албаагчдын цалин гэд энэ асуудлыг шийддэг. Тийм болохоор баялаг бүтээдэг улсууд, татвар төлдөг улсуудаа аль болох дэмжсэн бодлогыг Монголын төр явуулж явах ёстой. Энэ үүднээс Ганбаатар гүшүүнээс эдийн засгийн харилцааг дэмжсэн тийм заалт оруулж өгөөч. Энэ ороогүй байна гэсэн асуудал ярьж байгаа. Монгол улсын үндсэн хуулийн 5 дугаар зүйлд Монгол улс дэлхийн эдийн засгийн хөгжлийн төгөөмөл хандлага өөрийн орны өвөрмөц онцлогт нийцсэн олон хэвшлийн эдийн засгтай байна гэж заасан. Үүнийг одоо бас өөрчлөлт шаардлагагүй байх гэж үзэж байгаа. Ганбаатар гүшүүн санал нийлэх бах. А төр нь нийтийн болон хувийн өмчийн аливаа хэлбэрийг хүлээн зөвшөөрч өмчлөгчийн эрхийг хуулиар хамгаална гэдэг үндсүүлэн заасан байна. Үүн одоо энэ заалтанд одоо тийм асуудалтай энэ болохгүй байх гэсэн асуудал яригддаггүй. За өмчлөгчийн эрхийг гагцхуу хууль заасан үндслээр хязгаарлаж болно гэдэг. Энэ үндсэндээ бол нөгөө л баялаг бүтээгч татвар төлөгч тийм өмчлөгчтэй хамгаалж байгаа заалтууд. За төр нь үндэсний эдийн засгийн аюулгүй байдал, аж ахуйн бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод нийцүүлэн эдийн засгаа зохицуулна. Эдийн засгаа зохицуулна. Энэ тийм гол зорилго нь тийм бүх хэвшлийн болон хүн амын нийгмийн хөгжлийг хангах зорилгод.
Тэгээ зорилго нь тийм үндсэндээ ард иргэдэд сайхан амьдруулах уу? Яаж эдийн засгаа тийм хөгжүүлэх уу? Энэ хувийн хөвчлөө яаж дэмжих уу? Гэдэг зорилгод нийсч эдийн засгаа зохицуулна гэдэг маань таны одоо хэлж байгаа эдийн засгийн харилцааг дэмжих гэсэн агуулгатай нийлэх болов. Ийм заалтууд үндсэндээ үндсэн хуулийн 5 дугаар зүйлд байгаа. А тийм болохоор энэ хүрээндээ одоо таны ярьж байгаа асуудлаас нэг талаас хөндөгдөөгөө болов. За нөгөө талаас бас тодорхой хэмжээгээр таны ярьж байгаа асуудлаас оруулж ирчих. Та сууж байгаа шүү дээ одоохон. Тэ. Энд үндсэн хуулийн 6-2-т Монгол улсын иргэдэд өмчлөөснөөс бусад газар түүний газрын хэвлий түүний баялаг ой усны нөөц ан амьтны төрийн өмчмөн гэсэн заалттай үүндэр нэмээд төрөөс байгалийн баялагийг ашиглахтаа тэгш байдал шударгаас үндэсний эдийн засгийн аюулгүй байдал тогтвортой хөгжлийн хангах зарчмыг баримтлана гэдээ оролцсон байгаа. Үндэсний эдийн засгийн аюулгүй байдал тогтвортой хөгжлийг үүний цааталт нь одоо энэ үгнүүдийг бидний задлаад явахаар яаж эдийн засгийн харилцаагаа дэмжих вэ? Яаж баялаг бүтээгчдээ дэмжих вэ? Яаж татвар төлөгчдийн эрх ашиг хамгаалах вэ? Гэдэг зохицуултууд үүний цаана үүнээс урган гарч орно. За мөн одоо бас тантай нэг санал нийлж байгаа асуудал бол энэ Монгол улсын бас 25.17-нд улсын хурлын бас бүрэн эрх дотор хөгжлийн бодлогын асуудал. Монгол улс маань ямар улсын загвараар хөгжих юм? Хөгжлийн ямар загвар хэрэгтэй? Хөгжлийн одоо урт хугацааны бодлогоо яаж зохицуулах юм? Гэдэг асуудлууд орхигдсон байгаа даа. Үүнийг бас эдийн засгийн нийгмийн хөгжлийн бодлогын асуудлыг Монгол улсын их хурл тодорхойлно гэдэг улсын хурлын бүрэн эрхэнд оруулж ирж байгаа. Гэхдээ энийг бас би хангалттай өнөж үзэхгүй байгаа Ганбаатар шүнэ. Энд дээр тантай санал нийлэх бах энэ дээр тийм үү Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогыг хэрхэн яаж тодорхойлж үүн улсыг тодорхойлж үүнийг нь одоо хэрхэн яаж засгийн газар нь хэрэгжүүлдэг байх юм? А үүнд нэргээд улсын хурлын яаж хяналт тавьдаг байх юм? Гэдэг асуудлыг би бас томьёол бэлдсэн байгаа. Манай Ганбаатар гишүүн бас дэмжих байхаа. Тэг хамтраад одоо ажиллаад энэ эдийн засгийн аюулгүй байдлаа эдийн засгийн харилцаагаа дэмжих Монгол улсынхаа бас төрийн одоо бас бодлогоо гаргаж ирэх энэ тал дээр бас илүү анхаарсан зарчмын зөрүүтэй санал гарганаа. Тэгээд манай гишүүдийг бас дэмжиж өгөөрэй гэж бас хүсье. Тэгээд ерөнхийдөө улсын Ганбаатар гишүүний асуултанд хариулахад тодорхой асуудлууд бас зохицуулсан асуудлууд бас хөндсөн орсон байгаа. Энэ тал дээр биднээс бодлого байр суурь нэг байх болно гэдгийг бас хэлье. За би